За ингээд Fnatic болон Nigma багуудын эхний тоглолтыг хэлэхэд бэлэн болсон. Тэгэхээр Колокийн ботгон бол Dark series зэрэг авал энэ жоохон нэлээм баг гараад ирчихсэн байгаад байна. Тэгээд JH-тэй Bash асаалтыг ашиглаа Cox-тай барьж аваад damage-ийг оруулсан. JH 2 батар зэрэг damage-ийг аваад унжлаа. SSS 200 голыг JH ирэлээ. JH дахиад 2 батар эсрэг ороод ирчихсэн. За JH kill хийх гэж шунж явж аваад унжлаа да. Ингээд нийтдээ 3 удаа унжлаа. JH kill айса 5-1 гэсэн устгачлаа. Голын зам дээр Бэтрайдер JH бэрэд авчичээ. Файрвилайн тусламжтай дэмэжгээ үзүүлж байгаа JH-ийг устгахад асуудал байсангүй. Kill айцаа 8-1 эхний 10 kill. Fnatic тал дээр. За Fnatic багийн харин энэ тоглолтыг цаашаа яаж авч явах уу гэдэг нэг сонирм байгаад байгаа. Ер нь гол дэмэж. Одоо жишээ нь Бэтрайдер унчглаа гэж бодъё л доо яг дайны ихэнд. Тэг гол дэмэж одоо мэдээ задал таах гэсэн үг шүү дээ. Тэр чинь асуудал Cox орчихсон. Машгүй эко стабик оруулсан станик хэрэглээ. Лагунаг нь бол бэлэн байгаад байгаа. Magic Missile станик Вихад руу оруулаа. Вихаг гүцээсэн. Машгүй swap JH-ийг зогсоогоод авсан. Дөрвөн голтой ээж байгаад цохилтуудыг хийсэн. Moon сүүлийн damage үзүүлээ. 2 kill Fnatic дээр. Гой өглөө. За энэ жилийн барцт нь баг арилсан бах уу? Moon дээр за зогсох юм нэг зүйл одоо юм байлаар бол байхгүй. Search идэвхтэй байгаа search. За би хатар Rogers идэв. Цаашаа бол дайлт. Өргөлжлөхгүй шинжтэй байсан. Java зэр маш гоё станыг өгөн бол оруулсан да. Trigger slip болон Laguna хэрэглэхэд л алчхаар. Алчх гад байлаа шүү дээ. Гэтэ Magic Band 13 charge-тэй байсан байх шүү. Stack-тэй байсан байна. Rocket Lee-ийн тусламжтай vision-тэй бодоод авсан. Vehicle-ууд өгсөнгүй. Угсаа ультанд байхгүй байсан байна мөн дээр. За Kuroki-гийн үед харин Medusa тэр хавд байгаа гэдэг бол багийнханда мэдээлсэн. Зүүсгээс тоглогчдын левлийг харцгаая. За майнд контролын үед харин дэжигээ дэбэдэ боочихсон. Дахианд нь за брэсер ирж байгаа юм байна. Фантом Нейзер болон Медиуса энэ тоглолтын дээр ер нь бол тултлаа өгчөж байж л тоглолтод оролцох хаа. За ойжсан Magic Damage-ийн хамгаалалтыг өөр дээр бий болгосон Clock-ийн хувьд. Өргөлжлүүлэн юу байх вэ? За доогор мөн ганцаархнаа. Мөн л үгүүгээд ороод ирэх юм бол дефенсл билээд штэ. Дабл гэнгэр хэрэглэгдсэн. Мөнийг хараахан арсангүй бололтой. Голын зам дээр экостом ямныгийн баатрыг олдраа эдрүү дээрээ. Цэгдэр боолсон хүүхшот орсон өөлөгөд хөлөө шууд үлдээ ажилла фантом лансер зогсоод авсан маш хүчтэй дэмэжийг өгөөж байна. Miracle матаа залаа дабл гэнгэр ирсэн гэдэж амьд орох боломжгүй болоо да. Мүүн дээр маш хүчтэй дэмэжийг өгөөж байна. Жинкнийг нь олчихлоо. Miracle-ыг устгасан. Корокерын голын зам дээр өгчихсэн байна. Мэдээ за маныг болчихсон. За станыг оруулаад лагуна хэрэглээд Эжэс нь үжигсэн устгахчихсан байгаад байгаа. Java-ийн үед swap-а хэрэглэх гээд байна. Search-д mind control зайгаа барьд явчихсан. Vega-гийн үжигсэн аюулгүй. Meteus-аар ихтгэл алдахгүй нэлээд боломжтой болоод ирсэн. Virtus Pro багийн carry-г бодох юм бол хамаагүй ихтгэл таах үс юм шиг. Юу санагдаад байгаа хөөх. Энэ тоглолтыг нь харж байгаа, хөгжлийг нь харж байгаа те. Айсас руу ороод үзээд зогсоод авчихсан байгаа. Араас нь экостем бэрглэж байна. Үлдэ явуулсан. Бэтрайдер би хадраа очсон бол би харин бики бики ашиглаад амжилт экостем бэр оруулсан. Свофта. Айсас хатуулсан хэдэж амьд гаргаж бол чадсангүй. 2 секундын стандарт мираклиз одорж байгаа. Дабл гэнгертэ. Жохон холдсон. Майнд контрол. За вакуумсаа хаа нэр гэлж байна. Өндөрлөг хэсэг дээр гацаач хийл гэсэн бодолтой байсан бололтой. Stone гээд нэлийн сүлд орж ирсэн. Fnatic талаас 2 батар хүчжсэн байна. Phantom Laser яг чулуужих шахлаа. Phantom Rush-тай күүгэд оцсон. Phantom Laser.
Double ganger бэлэн байгаа шимэлтэнд орсон double ganger-ыг ашиглаж зайгаа барьад явсан. Жинхэнэ нөгөө нь бол хааж байгаа эвэлдэд зогсооч гсэн байгаа. За энэ орн дээр Medusa галид энэ устгах гсэн байна. Miracle! Foundation тасамжтай гүгэд явсан бол DJ-ийн хувьд нөгөө оруулах чадсангүй. Miracle амьд байсаар байна. Miracle-ийг алчаач те гуй Fnatic чадахгүй л те. За дөрвөн бат шиг устгахчлаа. Ямар эвгүүдэй бол дуусчваа. Байршлыг нөгөө нь бол мэдсэн экостамбад манарч гсэн байгаа унцгсан байгаа мэдээ за дабл гангер хэрэгэлсэн майнд контролыг арим бариад авчлаа да 5-ын гол дээр майнд контролд дэмэж өгөөж байна за нөгөө талд найс айс махарч байгаа жаз маш гоё свапыг хэрэглээд айс айсыг холдуулсан 23 савж өгөөд бол нь бол пик пик эргэлжчихсэн байна мүүн дээр цохилтууд хийгээд эхэлсэн мүүний үед За амьд гашаасан гоо 2 батраа алдчихлаа. Бикбику Медиза дээр дэмжүүд орчихсон. Манаг болгочихсон. ДЖ-аар Бикбитэй үлдээ ашиглаа. Курекийг устгах чадсан. Вихата дэмжүүд орчиж байгаа. Эдич. Виха холдоод явчихлаа. Хүүг шот орч ирээд Виха хэр айс гүйцэлсэн. Аль аль талаасаа нэг байбек хэрэглэжчихсэн байгаа. ДЖ дээр Мрекл цогтлуудыг хийгээд устгасан. Мрекл дабл гэнгэр ашиглаа. Зайгаа барихаар явсан. Кокс арай өрчихсэнгүй. Мрекл одоо бол унааг байгаад байгаа. Цогтлт хийгээд Мреклийн Хортын кулдаунг нь уншуулад байгаа тэр first step-тэй Куроки холлуусан хэдэж Куроки амьд гарч чадсангүй. Элисийн инстаараа орсонгүй. 2-2 байбек хэрэглэгчсэн байгаад байгаа. Miracle цусаа нөхөд ороод ирчихсэн. Мантагийн тусламжтай арай Phantom Dance-ийн нэгдүгээр skill-ийг блоклчихсан. Double Ganger-тэй хаошоо Miracle цайгаа барьж байна. Дайн талбар дээр өгнөд хүний илүүтэй байсан Nigma багийнхан. Дээрэс нь Bikibigu байсан Medusa. Устх Жарай чатаагүй байгаад байгаа. Рошон дэж байгаа гэдэг мэдээлэл авсан. Хүүхшот бэлэн болж таарсан да. Рошоны цусыг харсан. Хүүхшотыг хэрэглэх гэж байсан. Виха маш гоё ажиллаа тарай. Эвүүлдэ зогсоогоо Дэлэсийн станыг оруулчихсан байгаа. Стон Гэлс дээр нарийн Фантом Ленс шууд үзээ зоошгосон хүүхшотыг хэрэглээд. За найтвартай гэгчэн зүйлийг хийгээд. Юу ч гэсэн ээжээсээ авчихсан байгаа. Бикби хэрэглэсэн. Жаз маш гоё свап хэрэглээд тарай. 23 цавэж олдуулсан бол 23 цавэж. Үхэл рүүгээ дөхөөд орчихгүй да. Экостембод зогсчихсан. Винчфул үгсэн. За залгуудаа медиусатай дэмжүүдэг оруулах боломжтой байна. Медиуса дөрвийн голоос гарч чадахгүй болов уу да. Дахиад стамбл байхгүй. Экостем бүрэглээ зогсоочихсон. Лагуна цаана байгаа мантага задсан. Элисийн станыг оруулсан. ДЖ харин зурж орж ирээд үлдээ ажилла. Виха мүүнтэг амтарч агаад устгахсан. Мэклевдэн дабл гэнгертэй. Зайгаа барьад явсан бол медиуса чийсэ ажиглаад дүү дүрэн цуста дүү дүрэн манад олчжээ. Хүүг шот амжилтгүй болсон. Айсайсай беш асаалт гэж идэвхжүүлээд байсан хэдиж Мэклевд фантаб рашта зуртад явсан. Дабл гэнгер ажиглаад зайгаа барьсан. Замаас нэрэв угтаад авсан та ДЖ чийч зогсоод авсан бол өөдөө фаст тайп хийгэсэн хэдиж амьд гаш чадсангүй шууд тип битг сонголтыг хийсэн эвэл байгаа эвэл байгаа Мрекли зогсоогоод авчихсан тэд орно харин чийч байбек хийгээд ороод ирсэн бол Мрекл дөрөнгө голоос мөнийг заодод эхэлж гисэн яг жинкэнтэй л тохилтыг хийгээд байна да манта 4 секундын дараагаар дабл гэнгер 3 секундын дараагаар дабл гэнгер бэлэн болсон дабл гэнгерийг ашиглаад зайгаа байрсан бол мөн зөвөөд ороод ирж гисэн байгаа манта ч гисэн бэлэн глимерт Мреклиг алга болсон нигма Мреклиг алчааштэ гуй Fnatic чадахгүй л дээ мөн смогтой явж байгаа мөнөөд дичиг бариад авсан личтер Бэтрэйдер дээр эвүүлэг хэрэглээд зогсоочихсон. Бикби ашиглах зур харахгүй байдлаар сон Курок одоо бол амьд байгаад байгаа. Джемти явж байгаа. Форст тавтай байгаа барьсан. За энэ дээр ISIS-ыг манаг болгочихсон байгаа. За Мреклиг тарай Аркан рүүнийг авчихсан. Өөрийгөө мэдгдүүлэхээр олчлоо доо. Мреклиг бол оч харахаар болчлоо. Станыг оруулах чадсангүй 23 савж үед Бикби тэй байсан дээр Стон гэж ашиглаад зугатхыг оруулсан. Фнатик багийнхан зугатаж байгаа бол Нигма багийнхан дайрахыг хүсэж байна. Алалцаад гэсэн командыг авсан хэдий ч чулууж зогсчлоо Мрекл. За гэхдээ араас нь гүн харагдтал юм бол гүн. Бол Баатрийнх нь дөрөнч одоо зүйл хэрэглэгчлээ те 2 бкб 2 ult за айсаас орч ирч нэг өгөх юм болов за ер нь бол дан хийх гэж шийдлээ за дижид найдч гэж магадгүй абисл билэд бол бэлэн байгаа фантом дансрын үед абисл билэд бэлэн байх хэвээр тэрийг бол мэдэрч байх хэвээр шиба задлаа вишн та болсон нэгма харж байна нэгма харсан за вакуум таар 23 цавж төгөлсөн 23 цавж таар мираклин дэмжүүд орж байгаа фрост байтер миракли зогсоод авсан бол маан тагаа задлаад Глимер дээр гараад явсан. Рошоны цус маш баг байна. Хүүг шот доо ороод ирчихсэн. Коксор бариад авсан. Мүүн орж ирсэн гэдэж. Ээжсэн авчихсангүй. Мэкл л хэдэн ээжсэн авчлахгүй яах вэ? Мэкл дээр 23 цавж дээр дэмжиг үзүүлж байгаа. Бэтрайдер ISIS дээр дэмжиг оруулсан. Мэкл 23 цавжийг авсан бол өөдөө дэмжиг авч байгаа. Абисл блэйд блэгдэж очоод дижитэл цохилтыг үзүүлж байсан. Дабл гэнгри ашигласан. За ээжсэн онцлаа. Дөрвөн байбек. Нигма талаас хийгдсэн. Лич бай бэк болчихжээ. За Мрекл дээр анхаарлаа хандуулж байх хооронд нь за бусдын зүгээр Нигмагийнх нэг хүүс тэмтэрсэн юм да. За гэлс ухраач харъя.
Ямаа нэмэ халуун дээрээ. За дахиад эхлэе тэгвэл. За DJ, Dagger BKB билэн. DJ орох гээд байгаа эвгүйштэй ас DJ. Miracle Lady-ийн DJ-сээ хулгайж байгаа мөч байна. DJ-г өвд. Dagger BKB билэн. Dagger та BKB-тэй орсон. DJ болом Dark Seer дээр хөлтөө дэмж үзүүлсэн. Чиич V-хан нар өөрсдөө ороод ирчихсэн байх шүү дээ. Ич. За ингээд DJ сайн дайныг өрөхөд бол авсан байна. Бид юу саг ихтэй алааг юм уу ирсэн? Өмгтэй энэ дэр тий. Айл тала бүх юм бидэн Бракли-г базад авчихсан явж байгаа. Double gang за хүүх шат залгуулаад станта ороод ирчихсэн. Бракл маш бага цустай болж байна. Мантага задлаа. Double gang-ээр ашиглаад зугатад явж байгаа. Харах ямар нэгэн зүйл ерөөсөй байгаагүй. 23 За савэч зүгээр майнд патрулд маш их төсөгөд үзүүлж байна. Жав цагаар нь бихаа одоосоо хөл тэгээд устгасан бол BKB-д DJ ороод ирчихсэн. Frost Bite-тай дичиг зогсоож авсан дээр устгачлаа. Хоёр батар нэг маталлаас үгсэн байгаа. Buyback билэн. За тэр JMM ерөөсөө онц биш бололтой яг одгийн байдлаар. За хоёртой байгаа учраас Phantom Dancer-ийн үүдээ цусаа нөхөд ороод ирсэн. Гүүжэн Abyss Blade-тэйгээр 23 савэчтэй damage үзүүлж байгаа. Йоо. Өвдөлт авлаа да өвдөлт гэдэг метр гээд 23 савьяжиг устгасан бол хүүх шот айс зайгаа бариад явчихсан 23 мүн юу гээд зогсоод байна кил хийх гэдэг юм шивс тээ хөөсэй чи ээж орж ирээд ганц өчлөө арайч ганц өгөө юм ууланч ганц өхөн цогсон байна 344 дэмэжийг үзүүлсэн байна Алаа шатагт нэг нь бол харсан л байх ёстой. Regeneration rune дээр за smoke нь задарсан, маш гой тадалт маш холоос хийсэн, бааш орчихсон цогт ийж байгаа. Баяртай мүүн сарлуугаа явлаа. За өвдөд зогсоосон, өвдөрийн хөвлөг ашигласан, өвдөд зогсоо агаас нь станыг оруулсан бол Phantom Lancer дээр станы эж дараалал орсоор байна. Phantom Lancer аюулгүй дижиг өвдөр бики байш гэдэг ороод ирсэн бол чиж задалтаа зогсоо. За дижиг арай барахгүй болтой. Ви хайр тусламжийг үзүүлээд, дэмжийг үзүүлээд дижиг устгасан. Хоёр байбек. Fnatic талаас сэргэлсэн бол mind control өвд үхэж явна да. Аврал байхгүй нэ. Mind control өгсөн. Нигма талаас хоёр баатар унчихсан байгаа. Нөгөө талаас харин гурван баатар унсан. Хоёр байбек хэрэглэгдсэн. Miracle өвд шууд типик ашиглаад гэрлөөгөө явчихлаа. 3-2 харьцаатай дээ. За цус гарсан тулаан гэж энийг хэлдэм байна. Ийм тоглолтын дээр одоо хэдүүлээ зүрх тарахгүй одоо юун дээр зүрх тарах юм бэ тийм үстэ. Ийм тоглолтын дээр одоо нэг урамшуулахгүй одоо юун дээр урамшуулах юм бэ тийм үстэ болоосаа. За амтайгаа үзэжтэй баярлаа. За Miracle орсон double gang-ыг хэрэгэлсэн. Манта бэлэн байгаа. Мантаа ашиглаад явж байгаа хүүк шот хэрэгэлсэн. Ганс батар дээр таталтыг хийх боломжтой байгаад байна да. Курокогийн үдэгээ бол мэдж байгаа гэдэг үү. Виха цаасан зодоод юм үзүүлдэггүй. Виха гэрн байж байгаа. Виха дээр маш их дэмж гараа 23 савьж үзүүлсэн. BKB ашигтай Miracle-ийн дараа 23 савьжтай зодолдоод ихэлсэн хин илүү вэ? Йоо чийс ашиглачлаа. Miracle жоохон цагаа барих шийдсэн. Хоортой байгаа учраас цуцаа нэг 2 секундын дараа дүү дүрэн болтол нөхөн. Хоёр байбек хэрэгжүүлсэн байгаа юм. Нигма талаас вакуум дээр ямар нэгэн батар бол ойртож орч ирээгүй. Виха хаан Виха гинэ. Куроки хаан. Юу нь алч? Цэрэг төгцс юм шүү. Яаж байгаа юм бол? Байрч авах гэж л явж ирсэн байна. Тоглолт өргөлж ялсаар. Вакуум дээр төсөөлсөн станыг орон чадаагүй. Хэдэн цагтыг хэдэл бол манаг болчих байна да. Цохилт хийсээр жаад манаг болгочихсон. Стан гэж мана байсан. За бисэн билээд ашигласан ч хэдий ч жав свафтад үнийг холдуулчлаа. За зөвөрөл мүүн орж ирсэн хэдий ч амжилттай байж чадсангүй 23 савайчийн цусыг нь харж байгаа. Чиз ашиглаж чадсангүй личийн үлдэнд өртөөд үхчихлээ. Элисэн ста орж ирсэн айсыг устгахад асуудал байсангүй. Нигма. Гурван баатрыг устглаа. Хөлдөх боломжтой за рокет плеер, Miracle дээр харахаар орсонгүй. Miracle хараагүй байгаа. Харчлаа. Double gang хэрэгэлсэн. Рүүн авсан. Яг зөвийг нь бариад авсан. Miracle дээр цогтод орж иж байгаа хэдэж устгах чадах нь уу? Miracle дээр зодолт хийж байгаа. Зин хийж байгаа. Таадас таах уустаа болдгоо. Бик ашиглаад цагаа бариад явсан. Шууд мүүн дээр залгуулаад дэмж үзүүл мүүний зодсоор байгаад алчглаа. Мүүний үд бай бэк үлэм тэр дараа бай бэк ашигласан. Нөгөө тал дээр Виха галидын зогцуулчихсан байна. Килээс 2-1 болсон. За Вихагийн үүдөг нь байбек байгаа гэдэг чинь одоогийн байдлаар хэрэглэхгүй байгаад байна. Экостемпи гоё оруулаад 23 савьжиг зогсоочихсон.
Сорштой дараг цэр зүхтаж овж байгаа. За медиусагийн үүдээр ямар айтам авч байна? Divine Rapper ирж байгаа юм уу да? 6000 голдны үнэтэй. Үнэтэй айтам л ирж байна. Ер нь Divine Rapper ягаад авч болохгүй гэж гээл авчлаа л ичтэр. Базаад ойр тусн зичиг одоо таалаг үзэн. Хоёрхон цогт игээд алчт юм байна. Mind control-ыг хөлөөжсөн байгаа. 3 цогт, 4 цогт, 5 цогт. Дахиад 2 цогт игээдсэн бол Mind control-ыг алахар байла. Double ganker-т ороод ирсэн замд нь маш гой цаад болсон. Виха өөдөр эвүүлэг ашигласан. Араасан залгууда BKB байхгүй юм. За BKB ашиглах боломж гарч ирсэн. Damage нь маш ихээр орж иж байна. За энэ орн дээр Medusa цогт дээр байгаа Miracle устгарч DJ дээр зодолт хийгээд BKB тгээ алчихсан. Залгууда Dice Size-т маш ихээр damage үзүүлж байна. Нийт 3 батрыг устгасан. 2 батрын buyback хийсэн. Monster Kid Miracle дээр залгуулаад jab цэг олчихсан. TP дэж гарна гэж санаа юу? За саналтгүйгээр өгчлээ. Godlight уурсан. 2 buyback Fnatic талаас хийгдсэн бол Viha dieback болчихсон байна. За Viha-г одоо Marty да. За энэ дэс орно гэхээр жоохон хэцүүхэл байх гад байна да. Хүүхшот ISIS ашиглах гад байгаа. Хүүхшот хэрэглэгдсэн. Нилээ эрт ороод ирчлээ. Cox ашиглагдсан. Vegas-ийн хулгайхыг оролдож байна. Лошоо унсан, эжсэн нь үүшгсэн авсан, бусдын бүгднийг уулна бол түүхгээлэн, бардгүй энэ орнд нь жавц. Miraculous damage-ийг аваад үхэж явж энэ бааш орчихсон, араасан цохилтууд хийгдсэн, лагуна ашиглагдсан хэдийч, цусаа нөхчихлөө, Magic Lamp-тэй байж таарч, 2 баатрыг ондуудад авчихсан, Abyssal Blade-тэй зосоочихсан, 23 Savage-ийг юуж хийлгэхгүйгээр, устгачихлаа 23 Savage-дээр buyback байхгүй дээрс нэмэлтээ DJ-г алсан. Nigma! За залгуудад ISIS-ийг алсан, ингээ 3 баатрыг устгасан. Чичигээ зарлах хэрэгтэй байна. За нэгма багийнхан бол бүрчлэн. Эко стамп 2 баатрыг зогсоогоод Abyssal Blade дээр стандарт. Medusa huge хийлгэхгүйгээр устгасан. Вау! За refresh ашигласан. За нэг buyback билэн байсан. Бэсэн buyback хэрэгтэй. За Betrayer одоо хамгийн маш авхаал үхэх хэрэгтэй л дээ. За Miracle-ийн чинхнийг нь бол олж хараагүй Abyssal Blade дээр гэлсэн. Татлыг игээд буулгаж ирж байгаа алхыг оролцсон Жавцын зүгөө сарын Swap хэрэглэж байна. Агнимтай байна. Жав зөвд. Өөрхөн байгаа бат. За маш гоё яра. Зөвдөр нүгэн бол ороод ирчихсэн яа Miracle-ийг алж бол чадсангүй. Шууд Trondor цогт игээд ихэлсэн. Нигма Trondor цогт игээд Виха цаан үүгээ гүцгээд Trondor цогт игээдсэн Нигма. 68 дахь минутын дээр ялалтыг байгуулж чадлаа. Супер. Классик. Ярилтгүй. За YouTube дээр үзэж байгаа үзэгчт маань subscribe дараад YouTube сувгуудаа бас нэг дээрээ. Клэрц 2-1. Авиланч хэрэглэсэн. Дахиад Toss Dodge DJ-г тавлга оруулсан. Виха DJ-ийн ёо GH-ийн тусламжтайгаар ингээ дабл хийлгийг юу ч гэсэн хийчлээ. GH голын зам дээр авиланч болон Toss билэн. Авиланч болон Toss-ыг мөндөр оруулсан. Хөндрөгөө төгөлөө дөрөв үзсэн байгаа. Шууд үлдээ ажиллаа Виха. Дөрөв дараасан гэл авсан бол DJ. Виха дээр damage хийг үүш үлдэл оруулах бодолгүй байлаа. Энэ ашиглах нь дээ. За шан руу нь явуулдаггүй Вихаг. Verifier гэсэн. За мангоо ашиглаад хоёр эсгэл ажиглаад DJ устгасан юм байна. Дээгүүрээр нь Javzig Miracle зөвхүүлсэн. ISIS дээр үржлүүлэн дэмж үзүүлж байгаа Shadow Dance нь бэлэн. Dark Pact гэдэг чүүд ажилла. За бүр болохгүй Shadow Dance-ийг ашиглаад дэмж үзүүлэх боломжтой. Ancient Titan орж ирсэд ч станыг бол амжилттай оруулах чадаагүй. Залуулан шууд DJ дээр цохилт хийгээд хэлсэн. Miracle Pasta холдож явсан бол Tower-аас цохилт авчи Shadow Dance-ийн тусламжтай нь цусаа нөхөд. Амьдэрчлээ. Зөрөө таран DJ-ийг устгасан J-ч орж ирээд. За Killer-ц 12 харж байгаа. За бүдэнгийн ерөөхдөө харж байна. Smoke. За Toast 3 баатрын нийлүүлэлт Avalanche-ийг ашигласан. Бүгдэрэг жоо хаолоод явчлаа. Личив дараа Force Tap-тэй заагаа барьсан бол Mind Control Mana-ны асуудалд орсон. За гэхдээ 23 цавж үү дараа устгах чадсан Miracle-ийг нөгөө талд нь 3 баатрын нийлж жаад алччихээ. Reaper Side-ийн тасвар даасан маш гоё Ekesta Mario Bat дээр орж ирээд. Koroki бол Mind Control-ыг нэмэлтээр устгасан. Killer-аа 3-0 дэлдэлтүүдийг нэгтгэж. Нико багт Miracle дээр
энэ ч гэдэг амжилтгүй болсон. Тоос хэрэглээ дэж хэрэг оруулаад ирчихсэн. First step digital ороод DJ-г аварсан бол JH хэцүүдж байна. JH-ийг 23 цавж зохицуулсан. BKB-г ашиглаад Miracle-ийг дээр DJ-г алсаа 23 цавж үед Korokel focus-лж байна. Тэнд байна. Double ganger ашиглаад 23 цавж үед харин Korokel-ийг цохилтыг хийгээд ирсэн. Guardian Angel орж хамгаалагдсан. Манаг болчлоо Phantom Lancer. Яа. Хоёр батар алчлаа. Fnatic багийнхан. За Power амжилттай. First step эргэжсэн байгаа. Манаг уус Necrobos-ийг бол юу ч хийж чадахгүй. 3 kill орсон. Юудэ зосоод авчихсан байгаа. SSIS дээр Pounce хэрэглэгдсэн. First step-ыг хүн оруулж ирээд SSIS гэж яг холдуулсан хэдэж Miracle зоцроод устгасан. Хөдөлсөнгөө. Юу их бол мэдчихэгөө. Дефлэ 4 секундын дараагаар 23 савижийг харж байгаа. Avalanche болон Toss хэрэглэх боломжтой. Avalanche болон Toss 23 савиж дээр орж ирсэн. Шууд дефлэ бидэтэй ашиглаад Satanica дараа зодолдсон. 23 савиж бардаггүй. Guardian Angel бас ороод ирсэн. Physical damage хамгаалагдсан. Phantom Lancer-ыг хотолдод явуулсан хэдэж эвүүлдэ зогсоож өгсөн. Toss ороод ир боломжтой байсан. DJ-гээс харин маш гоё. Echo Slam орж ирсэн. Тэр зүгээр хүнээ аврахаар орж ирсэн байжээ. Мүүн хоморлогонд нь явж байна шүү дээ. За нийтдээ ингээд 3 батар өгсөн. 1 bye bye хэрэглэгдсэн байгаа. За 4 нэг хацаатай дайм болоод дууслаа. Нэг бай бай хэрэглэгдсэн. За смокыг хэрэглэсэн. Ер нь бол нийгмаагаас хараат гэдэг байгаа шүү дээ. Phantom Dancer дээр нэмэлт радар савдаж болон тоос ашиглагдсан. Тоос жинхэн дээр нь орчглоо. Double ganger юу гэсэн хэрэглэсэн. Абс билеттэй. Бэлэгтэй болно л явсан сатагтай цусны хөлтөй цохилтыг хийж байгаа 23 савэж фантом рашн кулдаунтай байгаад байдаг гүүж очих цохилтыг хийж чадсангүй. Бай бай бэлэн. Яа. Замаас нь барьад авчлаа штэ зүгээр фантом денсрэг. Гэл 20 секундын дараа төрнө. Мөний үе тарим бай бай байхгүй штэ. За нэлийн төлөөд варди зоошгсон кроки дээр цохилтоор хэгсэн таталтын хийсэн. Энэ дараасан дэмжүүд орж байгаа. First step-тэй зэрэг барьсан, цуссаа нэмсэн. За амар таар шатсангүй, шатсангүй. 100 секундын дараа төрхөр олсон. За Виха гэрэн барьж аваад цохилтыг хийж байна да. Mind control-ийн үүтээр өлтөнд байхгүй байгаад Вихаг өгдөгтэй аюулгүй болсон. Чэж дээр өвөл хэрэглэгдсэн. За чэж дээр лич үлтэй шийдсэн бол Mac license size-тэй цохилтыг зэрэг дуустгачихсан. Double ganger хэрэглээд Вихаг алий гэд очсон юм дээр ш. Nimbus-т нөртөд. Юу алах өөрөө хөшгөлээ. Хоёр бай бай Fnatic талаас хийгдсэн Moon Die Back болж явж байна. Moon өгсөн өгсөн. Зевсэс маш их дэмэжийг авч байна. SSS. Тэр Nimbus тавигдсан. Өөрөөр нь Nimbus-ийг цохилт хийж байгаа. Riverside гэдэгтэй. Riverside дээр багт дэмэж үзүүлж чадсан 23 савж үү дараа хоошин ороод Цогтөг байхад тэр орж байсан гэдэг Guardian Angel хэрэглэгдээд. За хүний аюулгүй байлгаад байлаа. Nimbus төрцөн damage үүдэг авч байгаа. 23 савэж за шууд очоо Satanica дараа Цогтөгээс Манда дараа зодтолж байгаа. Гурын дунд байгаа учраас өгсөн өгсөн гэж жижигээ залгах хэрэгтэй юм байна. Nigma Miracle Triple Kill. За ямар ч бай байх байхгүй шүү дээ. Их гүргүр байна те. За ингээд жижигэ зарласнаар Нигма багийнхан хэсгийн тоглолтын дээр 2-0 гэсэн үзүүлэлтэд хэсгээ нэгээр тэргүүлж байна. Дээд төснөктөөс тоглох эрхтэй боллоо. Хамгийн эцсийн боломжоор орж ирсэн баг байгаа Нигма багийн хувьд. Майнер тэмцээнд төрүүлж орж ирсэн баг. За ингээд хэсгээ ирсэн. Тэргүүлчихлээ.